Ер нь бол ингэдэг байхгүй. 250 г махыг идэвэл 1400 мг кальцийг алдагдуулна гэж байгаа байхгүй. Махыг идэхэд үү? Тэгээд манай өвөө минь яагаад ингэж майг болоод байна гэдэг чинь байна шүү дээ. Ясныхан кальцийн алдчихад үеийг өвдчихдэг болчихдог байхгүй. Тэгээ явж чадахгүй ингэ наагаад байгаа байхгүй. Тийм 250 гэдэг чинь нэг иймэрхүү л одоо мах идэв. Тийм шүү дээ. 250 г. За 250 г мах идэнгүүт энэ төрөлтөөс хүчлэг бодис үүсэж байгаа байхгүй. Энэ хүчлэг бодис өөрөөр ялгахдаа заавал экэнтийн кальцийг гаргах хэрэгтэй. Кальцийг шээж гаргадаг байхгүй. Кальцийг шээгээ гаргангууд нь кальцин сэрэгжин, кальцин ясан сэрэгжин. Ясан сэрэгжингүүт хөвшрөлт үүснэ. Тэгээд ясан сэрэгжээд майг болно. Ингээд олон асуудлуудыг үүсгэж байгаа. Хор тавдар үүсгэх бол зүрхний өвчин үүсгэхэд бол шууд холбогддог заац. Ерөөсөн заасан тодорхой. Тодорхой шүү чинь. Ерөөсөн ойлгомжтой дээр хэмжээнд бага болоо цог хэмжээнд нэг өдөр 70 г махаас бити хэтрүүлж гэж. 70 г гэдгийг та одоо ингээд зөвөр юугаар бодоод жишгээр үзүүлвэл ямар фон өдөр шиг иймэрхүү. Одоо иймэрхүү болох байх та их баг шүү. 70 г махаас бити хэтрүүл гэж байгаа. Тэгээд нэг сүүлчийн нэг шинжилгээнд авч хэлэх юм бол ингэж заасан байт юм бүр 40 г-аас илүү бити улаан махыг хэрэглэж байгаа гэж. Улаан хэмжээ байхгүй бол бас болдгоо гэдэг нь ойлгомжтой. Нэг жилийн одоогийн судалгааны дотор байна шүү дээ. Хор тавдар үүсгэх бол зүрхний өвчин үүсгэхэд бол шууд холбогддог заац. Ерөөсөн заасан тодорхой. Тодорхой шүү чинь. Ерөөсөн ойлгомжтой. Ерөөсөн нэг өдөр 70 г махаас бити хэтрүүлж гэж. 70 г гэдгийг та одоо ингээд зөвөр юугаар бодоод жишгээр үзүүлвэл ямар фон өдөр шиг иймэрхүү. Одоо иймэрхүү болох байх та их баг шүү. 70 г махаас бити хэтрүүл гэж байгаа. Тэгээд нэг сүүлчийн нэг шинжилгээнд авч хэлэх юм бол ингэж заасан байт юм бүр 40 г-аас илүү бити улаан махыг хэрэглэж байгаа гэж. Улаан мах цагаан мах гэдэг чинь загас 8 мах тэгээ яг хаа дахиад өчигдөр мах бас орж болох юм тийм ээ. Ийм шовын жигүүртний мах орж